Энэ сраны зөөгчт нь роботууд тогооч таны захиалсан хоолыг бэлэн болмогц роботууд түүнийг авч таны өмнө авчрах болно. Ингэхдээ роботууд рестораны шаланд байрлуулсан тусгаас соронзон тууз бүхий замаар гулган явдаг байна. Эдгээр роботууд ийхүү хоол зөгөө зогсохгүй мөн Gangnam Style дунд бүжиглэж чадна. Робот маш сайн үйлчлдэг. Роботууд үйлчлүүлэгчдийн захиалсан хоолыг зөөж байгаа учраас энд зөөгч ажиллагч хэрэг алга. Роботын нүрийг LED дэлгэцээр хийсэн бөгөөд инээмсэглэж нүдээр эрмэж чадна. Гэхдээ үйлчлүүлэгчдэд үйлчлэхдээ үргэлжид инээмсэглэж байдаг. Ресторанны менежерийн хэлснээр хотын оршин суугчдад роботын тухай илүү их мэдлэг мэдээллийг өгөхийн тулд энхүү робот зөөгчтэй болсон байна. Цаг хугацаа явахын ирээр бидний өдөр тутмын амьдралд өндөр технологи хурдтайгаар нэвтэрч байна. Роботуудыг нийтийн хоолны салбарт оруулж ирснээр энэ салбарт том хэрэгжил гарч байгаа. Роботууд зөөгчийн ажлыг төвөггүй хийж байгааг та бүхэн харж байгаа ч дээ.